Солонгос, Америк, Европ визгүй зорчмоор байна, ажиллах визтэй болмоор байна гэж бараг 3 сая хүнтэй монголчууд бид нар хилдгэн. Нөгөөдөлд нь очиод за ямар бид нар 300 мянган хүн цагаашлах биш. Та нарт ямар ч нэмэр нөлөөгүйхээр нөхдөд өөдөөс ганцхан зүйл хэлнэ. Танаа хүмүүс ч энэ дээр гэмт хэрэг хийгээд байна, харлаад байна. Эннээс болоод гэдэг. Гэхдээ одоо энэ дээр нэг иргэцэн ямар одоо зохицуулт хийх ёстой юм бэ? Өөрөлдөхөн танараас болоод байна гэдэг юм бол бид тэр юмыг нэг бид нэг ийм аргаар нэг ингэж шийдэж байгаа максим хэлж энийг нэг урамшлуулах арга байдгүй юм уу? Энэ дээр нэг хариулт авмаар. Хоёрдугаарт нь дипломатууд одоо сүүлийн үед их чанаргүй болж байна. Протокол айгүй их алдаж байна. Та бол бас дипломат сургууль соёл төгссөн болохоор бас ойлгож байгаа бах. Цаг алдах, үг алдах, дээрээс нь соёл алдах гэдээ янз бүр юм байна. Тэгэхээр энэ дипломатуудыг бэлдэх тал дээр одоо ямар одоо яг төрийн бодлого байна? Ганц Монгол улсын сургууль байсан, тэн дээр өнөөдөр олон улсын харилцаа байсан, тэр сургуулаар татан болгож байгаа биш. Жилийн жилдэл нөгөө юм а ярих юм. Одоо гадаад хэлний сургуульч болсон юм уу? Тэрийг нэг анхаармаар байна. Энэ дээр бас хариулт яв. Хоёрдугаарт нь гадаад харилцааг эдийн засаг чуулгыгээд нэлээ олон жил болж байгаа. Тэгэхээр энэ одоо ялангуяа энэ гадаад харилцааг эдийн засаг чуулгыг гэж үнэхээр тэр тэгж ярьж байгаа тохиолдолд ялангуяа юу энэ нэг зам нэг коридор гэдэг одоо энэ Хятад Оросын энэ харилцаа энэ тэр юмнууд чи одоо бид нэлээ хэрэгтэй юм биш үл гэж би хараад байна л та. Тэгэхээр энэ ер нь энэ дээр ямар ахиц гаргана гэж та үзэж байгаа вэ? Та энэ дээр бас тодорхой хариулт өгөөч. Энэ 2018 онд ямархуу томоохон одоо хурлууд болох гэж байна. Миний сураг дууснаар бол 18 онд Утааны эсрэг нэлээд томоохон хурл болно гэсэн. Миний ойлгожоор онцгой байдал одоо тэр мэрэгжлийн яналт шадар сайдын хүрээнд байсан санагдаж байна. Энэ хүмүүстэй нэг холбогдох юмсан. Бид нар одоо Утаан санаа зовж байгаа тэднийг ирэхэд бас бид нар бас ажилламаар байна л да. За дээрэс нь энэ Хойд Солонгостой бид одоо 70 жилийн дипломат харилцаа 18 онд болноо. Бид энэ дээр ямар бодлого барьж орох вэ? Явж болдгоо, очиж болдгоо, олон улсын хоройтой саатаг гэдэг 70 жилийн түүх гэж нэг юм байна шүү дээ. 70 жилийн одоо нарийн ярих юм бол соёл гэж нэг юм байна шүү дээ. Бидэнд бас 70 гэдэг чинь урт тоо шүү дээ. Дараагийн 70-ыг бол бидний хинч үзэхгүй. Тийм учраас байгаа дээр энийг бас та нэг бодлогоор яаж энийг хийх вэ? Би тэр улс төрийн талаас нь яриад байгаа юм биш. Тэр цүмэн зэвсэг мэвсэг нарийн ширийн нь бол мэдгэчгүй. Хамгийн гол нь энэ дипломат харилцаагаа бид 25-45 гэж Солонгосын Америкийн бүгдийнд одоо сайхан тэмдэглэж байгаа. Яг л улс орнтой тэгш харьцах гэдгээр энэ 70 жил дээр ач холбогдол өгмөр байна л да. Энэ дээр таны байр суурийг сонсомоор байна. Баярлалаа. За Зөвхөн Батар гэж хариулъя. За энэ дээр манай Монголын иргэд Солонгост очиж ажиллах, Япон руу очиж ажиллах ийм асуудлууд бол байгаа. Визийн асуудал дээр бол бид нар ер нь бол гадаад яам байнга энэ асуудлыг тавьж, аль болох өөрийнхөө иргэдэд зорчих эрхийн нээх тал дээр ажилтгаа. Тэгэхээр Солонгосуудтай юм уу ер нь аливаа орнтой бид нар энэ дээр ажиллахдаа юуг анхаарч ажиллах ёстой вэ гэхээр үнэхээр аль болох өөрийнхөө иргэдэд бид нар үйлчилж, өөрийнхөө иргэдийн эрх ашгийг тэнд нь хамгаалж, ямар зөрчил гарахгүй байх вэ гэдэг тал дээр нь өөртөө бас мэдээлэл өгч, зөвлөж ингэж ажиллах шаардлагатай гэж би боддог. Ер нь тэнд очиод байж байгаа иргэдийн маань эрх ашиг зөрчигдөхлөөр үнэхээр одоо консулын ажилтнууд өөртөө тусалж чадахгүй, туслая гэсэн сэтгэл байсан ч боломж нь байхгүй байх тохиолдлоо зөндөө байдаг байсан. Энийг янзлах гээд гадаад байгаа иргэдтэй туслах сан гэдгийг бид нар байгуулад ажиллаж байгаа. Энэ сангийн үр өгөөжийг бид нар бол бас нэмэгдүүлж ажиллах хэрэгтэй баха. Аль болох иргэдийнхээ энэ одоо зорчих эрхийн юу нээж өгч чөлөөтэй болох тал дээр нь бол бид нар анхаарч ажилланаа. Нөгөө талаас ер нь бол зүгээр баг вагаар манай нөхцөлийг бол ууг нь сайжруулад ялангуяа бидний хамгийн гол ярьдаг зүйл шүү гэхээр Солонгостой гэхэд бол бусад орны одоо очиж байгаа хүмүүстэй харьцуулахад манай одоо тэнд байгаа иргэдийнтэй хамаагүй цөөхөн байдаг. Өөрөөр хэлбэл тэнд учруулж байгаа ямар нэгэн нийгэм эдийн засгийн юу одоо дарамт бол хамаагүй баг байдаг учраас энэ дээр бас гадныхантай яриа хилцээгээ явуулахдаа энийгээ зөв талаас ашиглах ийм боломжууд бол
байд юм аа. Дипломатууд чанаргүй болж байна гэдэг энэ асуудал байгаа. Үнэхээр одоо ингээд зарим мэдээлэл авч яхад энэ тэнд байгаа элчин сайдын яамдуудад ажиллаж байгаа улсууд бол хилээч мэдхгүй, тэр улсаач мэдхгүй, баахан одоо дарга нарын лобби дэмжлэгээр явцсан улсууд байдаг гэдэг асуудал байдгаа. Энэ юмнуудыг бол эргээд харах хэрэгтэй. Яагадгүй бол дипломат хүн би зөв ажиллаж явах юм бол өөрөө тэнд очиод ажиллах боломжтой, хин нэгнээс гууж лоббидлгүйгээр одоо очиод ажиллах боломжтой гэдэг итгэлийг өвөрлөөд ажиллаж явах хэрэгтэй. А тийм тохиолдолд энэ хүмүүс бол өөрсдийнхөө юу ур чадварыг бол нэмэгдүүлээд ажиллана. Энэ бол урамшууллын тогтолцоо. Нөгөө талаасаа бас юуг анхаарч би ажиллая гэж бодож байгаа гэхэлэр жишээлбэл манай хуучин бол одоо юу байдаг вэ? Нөгөө хевлэлт хүмүүс ямар нэгэн судалгаа хийгээд нийтлэл гаргасан бол энэ дээр нь тодорхой урамшуул эднэр байдаг гэсэн. Одоо ийм юм байхгүй болчиход байна. Гадаадын хевлэлүүдэд Монголын судлаачид өөрийнхөө судалгааны ажлуудыг гаргадаг болох хэрэгтэй. А ингэж гаргаад гаргаж чадсан хүмүүс нь дараа нь урамшууллаа авдаг болох хэрэгтэй. Ингэх юм бол нөгөө оюуны чадах, ур чадвар чинь үнэхээр нэмэгдэж эхэлнэ. Тэгэхээр ийм бодлогыг бол явуулах хэрэгтэй. Олон улсын харилцааны дээд сургуулийн тухайд гэвэл үнэхээр одоо Москвагийн олон улсын харилцааны дээд сургуулийн хажуугаар манай Монголын олон улсын харилцааны дээд сургууль бол гадаад яамд олон мэрэгжлтнүүдийг бол сүүлийн одоо хэдэн жил өгж байгаа. Бас сайн мэрэгжлтнүүд өөрсдөө хичээгээд сайн сурсан хүмүүсд бол маш сайн хүмүүсд орж ирд юм аа. Наа ерхийлэгчийн гадаад бодлогын зөвлөх байхад хит хэдүү одоо миний туслахуд бол яг олон улсын Монголын олон улсын харилцааг төгссөн хүмүүсд байсан. Маш сайн ур чадвартай, судлах чадвартай ийм залуучууд байдаг байсан. Тэгэхээр тийм залуучуудаа сонгож ажилд авдаг байх ёстой гэж би бодож байна. За, хойд солонгосын асуудал яг нөгөө тэр болгон ингээд өнгөцгөө харахад бид нар энэ харилцаа маань их хязгаарлагдмал байгаад байгаа боловч Монголд улс төр аюулгүй байдлын айгүй ачаалбагдталтай ийм элчин сайдын яамдуудтай бол газрууд байдгаа. Хойд Солонгост бол үнэхээр Монгол улсын аюулгүй байдал бол зүүн хойд Азад бол салшгүй холбоотой уялдаатай болчиход байна. Хамгийн энгийн жишээгээр ярихад юу Солонгост байгаа 30 мянган ажилтан юу хүмүүс гэдэг чинь ерөөсөө Солонгосын хойг эрсдэлд ордын бол Монгол улс тэнд 30 мянган иргэнээрээ өөрөө эрсдэлд орж байна гэсэн үг. Тэгэхээр энэ хойгийг намжмал байлгах тал дээр Монгол улс бол өөрөө бодлого боловсруулад явж исэн. Харилцсан одоо бүх төвшөндөө бусад дэлхийн орнууд бүх харилцаагаа хязгаарлсан байхад ч гэсэн бид нар бол бүх төвшөндөө яриа хэлцээг өрнүүлж дэлхийн хамтын нийгэмлэгтээ энэ орныг одоо хамтран ажиллахад нь тусдын болох үднээсээ ажилтдаг байсан. Нөгөө талаас нь цөмийн зэвсэггүй бүсийнхээ өөрийнхөө бодлогыг Хойд Солонгост бид нар бол бас таниулж мэдүүлж туршлага солилцох үднээс бол их идэвхтэй бодлого явуулдаг байсан. Энэ бодлого цаашаа үргэлжлээд явах ёстой гэж бодож байгаа. Яг л энэ бол зүгээр нэг хоосон гадаад бодлого. Завас хөвшөө 1 минут. Энэ зүүн хойд Аз, хойд Солонгос яривал энэ 5 минут дуусахгүй л дээ. Миний хувьд нөгөө 70 жилийн дипломат одоо 70 жилийн дипломат харилцааны чи ой болох ч юм л доо. Энд зориулсан тусгайсан хөтөлбөр юмнууд байна уу гэдгийг би мэдэх гэж асуугаад байна л та. Хоёрдугаарт нь тэр гадаад харилцааг эдийн засгийн гэдэг дээр таны одоо яг тавьж байгаа санал яг юу вэ? Тэрийг бас тодорхой мэдмээр байна л та. Тэгээ нөгөө утааны эсрэг хурал гэдэг шиг 18 онд одоо томоохон Монголд ямар арга хэмжээнүүд болох гээд байгаа вэ? Улс орны хэмжээнд. За, зөвхөн шүү. Тодруулганд 1 минутанд багтаад товчхон хариулъя. Тэгэхээр 70 жилиг тохиолдуулад бид нар гадаад яам үйл ажиллагаанаа төлөвлөсөн тэнд харилцсан төлөөлөгчд солилцох ярилцах бол асуудлууд бол байж байгаа бах. Би энийг нь бол очиод өөрөө судлаад ярина. Энэ бодлого дээр бол би өөрөө олон жил анхаарч ажиллаж байгаа асуудлуудын нэг. Гадаад бодлогын эдийн засгийн зохицуулах тал дээр гэвэл нэгц үндэсний байгууллагатай бид нар юу ярьж байгаа гэхээр энэ утааг бууруулах тал дээр судалгаа хийх ёстой гэдэг. Би өөрөө нэгц үндэсний байгууллага UNDP-д энэ тал дээр асуудал тавьсан. Энэ асуудлаар хурал хамтраад хийгээд ялангуяа UNDP-дэр бол бид нар хамгийн түрүү анхаарч ажиллах юм нь бусад бүх юмнуудаасаа илүү утааг бууруулах тал дээр бид нар хамтарч ажиллавал яах вэ? Энэ дээр хамтраад судалгаа хийгээд
ингэж ябвал яах вэ гэдэг тал дээр анхаарч ажиллаад явж байгаа. А эдийн засгийн хөтөлбөрийн бас нэг чухал юм нь юу гэхээр энэ Монголын бараа бүтээгдэхүүний экспортыг сайжруулах. Тэр нь дотроо зөвхөн уул уурхайн бүтээгдэхүүн биш. Гадаад явны зүгээс хамгийн гол анхаарч ажиллах зүйл нь юу гэхээр за бэ жахлан гүшүү асуулт тавь. За баярлалаа. Цогт Батар гүшүүнийгээ дэмжиж байна. За би нэг хоёр зүйл тод